Сэтгэл санааны хувьд бол хүнд байлгүй яг мэдээж. Эхлээд утгалтай өөртөө бол амьдралынхын гол баталгааг алдаж яаж тэ хөдөөний бид нэг. Тэгээ бид ажиллаж байгаа нөхцөл төмөр ажил. Тэгсэн мөртлөнгөө энийг давд туулах ёстой гэсэн сэтгэлийн гатуужлаг хөдөлмөрлж байна. Шуурга маш хүчтэй салхи газар хөдлөлт ихэмчлэн байгалийн давгцсан хүчин зүйлүүд тохиолдож одоо дэлхийн олон хүмүүс орон байрнаас бизнесээс магадгүй амнасаар хохирдог зудыг бол бас түүний нэгэн адилхан байгалийн гамшиг гэж ингэж ойлгоход болно. Би байгальдлхийд бас яг тэ одоо энэ байгальдлхий гэж юм чинь бас монголчууд бид нэр бас байгальдлхийтэйгээ зүв харьц чадсангүй л дээ. Эцэст би яг хэлэхэд бол энэ байгальх бид нэр шөгөөл авч ийн гэж би өөрөө ойлгож байгаа. Тий бидний л буруу тавиул ажиллагаа. Загийн мөн бол одоо үлдсэн үедээ бол ус носын одоо сэг зимээсээ зулгаад идэх. А нэгдүгээрт хоёрдугаар толготон зэрэг үргэлж ячих тайм бус байдал үзэгдэх тийм нөлөөлөл бол асах их байгаа.